Өмнөд номхон далайд орших шүрэн арлуудаас бүрдсэн үзэсгэлэнт арлын улс болох Тувалу. Энэхүү арлын улс аажмаар далайд живж байна. Дэлхийн дулаан арлын улмаас далайн түвшин нэмэгдсээр далайн түвшнээс дээш 2 метрт орших нам дор тэгш газарт байрладаг Тувалу улсыг бүрхэж, улмаар хөрсөнд нэвтсэн далайн ус Унтны усыг хүртэл бохирдуулжээ. We Love You олон улсын байгууллагын зан гэлж тэргүүн хямралд өртсөн Тувалу улсад туслах зорилгоор 14 дахь удаагийн Шин ам хайр гэр бүлийн алхах хаяныг зохион байгууллаа. 오늘 이 걷기 대회 행사의 취지는 지구촌에 급변하는 환경과 기후 문제로 국토의 대다수가 바닷물에 잠기고 있는 투발루 나라를 돕기 위한 행사입니다. 투발루는 2001년에 마침내 국토의 포기를 선언했습니다. 여러분, 제가 투발루에 대한 이런 소식을 접하고 보니 너무나도 안타깝고 암울한 마음입니다. Love Tuvalu! We love Tuvalu! We love Tuvalu! Зан гэлж тэргүүн болон We Love You-гийн 12,000 орчим гишүүд алхах хаянд оролцож санаа бодлоо нэгтгэлээ. Зан гэлж тэргүүн болон гишүүдийн ханд итгэл найдварын мессежийг Тувалу улсад хүргэлээ. Хэдийгээр байгалийн үзэсгэлэн дарал боловч уур амьсгалын өөрчлөлт хэд их хог хаягдлын улмаас зовж буй Тувалууд We Love You-гийн гишүүд зочлоо. Далайн ус болон хог хаягдал гүнийн усыг бохирдуулжээ. Тиймээс цэвэр ус уухын тулд ус цэвэршүүлэх шаардлагатай болсон ч борооны ус нөөцлөхөнч хүртэл тэдний хувьд амаргүй байлаа. And Wednesday, you can see the warehouse. The same. That's why tomorrow, otherwise Monday. Тувалуучуудын амь насанд занал хийлж буй Унтны усны хомсдлыг шийдвэрлэхийн тулд зан гэлж тэргүүн 200,000 литр ус нөөцлөх багтаамжтай усны савыг хандваллаа. Цагаа олж орсон бороогоор усны савнуудаж дүүрлээ. Унтны усанд санаа зовхоо болсон хүүхдүүд болон оршин суугчид We Love You байгууллагынханд инээмсэглэлээрээ баярлаж талархснаа илэрхийлсэн. We love you! We are so happy that we have a lot of water and we feel comfortable. So we would like to say thank you very much to all of your people for your help and for your kind to us. Тувалугийн хүрээлэн буй орчныг бохирдуулж байсан хог хаягдлыг цэвэрлэхийн тулд We Love You-гийнхэн Фунафути хотын 80 иргэнтэй хамтран цэвэр дэлхийн хөдөлгөөн өрнүүллээ. Энэ нь Тувалугийн түүхэн дэх анхны байгаль орчин цэвэрлэх хөдөлгөөн байсан бөгөөд нийт 10 тонн хог хаягдал
түүжээ. I was feeling bad before because too much rubbish and smelling, and now I was feeling happy for cleaning up, and this area is cleaning. We Love You Foundation, I would thank you very much indeed from the bottoms of our hearts from Tuvalu for your help to provide water tanks for people in Tuvalu. Thank you very much indeed. It is my hope that the organization will continue to grow and to be strong, and also we look forward to working together with We Love You Foundation. Зангилжа тэргүүний хэнийг ч гадуурхахгүй гэсэн хүсэл зорилгын дагуу We Love You байгууллага нь дэлхийн зон олны зовлон зүдгүүрээс нүүр буруулдаггүй билээ. We Love You-гийн түгээсэн хайр Тувалугийн ирээдүйг гэрэлтүүлнэ гэж бид чин сэтгэлээсээ найдаж байна.